аавын тухай шүлэг. Хамгийн дуртай шүлэг байгаа юм. Та бүхэнтэй уншиж сонирхолтой. Охин нь ядраад байна аава. Олон олон шалтгаан, олон асуудал байна. Шийдэх гэж тэмцэж нэг, тэсч нэг үзлээ. Шигдсэн өргөс шиг, шидсэн чулуу шиг өвтгөөд байна аава. Заримдаа таныхаа яаж тэсдэг байсан болоо гэж бодох юм. Заахгүй энэх асуудлыг яаж болгож байсан бол гэж бодох юм. Хүн л юм хон шаналдгал байсан байх та. Хүүхдүүддээ мэдэгдэхгүй гэж их л нуудаг байсан байх та. Охин нь ч одоо ялгаагүй. Чив чимээгүй зүтгэсээр. Олонний хайр хүндлэлд нэрэгтэй нь хуглахгүй авч явсаар. Зүгээр л хаа нэгтээ сэтгэл гинэт туйлдэж уй уйхэн сөхөрдөг. Сэхэл авахгүй юм шиг ганц нэгхэн шүн ботол болж хондог. Ухаанд хүний үр удам гэлээл урвшгүй явах хаа нэг тохионоо. Удмын нэр ургийн алдраа унахгүй гэсэндээ шүд зүүн үндий. Нэр тань дуудагдаж яс тань өндөрлцөхгүй гэхдээ нэг ч ялгархаагүй, хиндэж тунирхалгүй өөрийгөө зоригчвол. Ядарч байна охин нь. Гэхдээ би биш сэтгэл төлдөж байна. Яаж ч байсан давна гэж дэндүү хүчилсээр тамиран барч байна. Аавыг минь орлох юм бүхэн заримдаа хоосон санагдах үеч бас байсаар байна. Албын хүчээр тэсч давах үеч бас байсаар байна аваа. Гэхдээ охин нь бүхнийг дааж чаднаа. Угаасаа би хэний өрөөлээ дээ. Гэтэл давсан түүх бүрийг тань бодон бодон заавал дав. Шииртэй эрийн шартай охин болж төрсөн юм чинь би заавал дав. Шингэх нар минь бөхөх цагтаа л таньдаа л эрхэлж охин нь нэг мөр амарнаа аваа.